Монгол төрийн наадамд Монгол хүн болгон одоо хуучууд ярьдаг да. Тэгээд 8 настай хүүхдээс 80 настай хөгшд хүртэл бүгд л баярладаг. Монгол төрийнхөө 9 хөл цагаан туганд бүгдөө өглөө босоод цай сүүнийхээ дээжийг өргөдөг Монгол хүн болгон тийм сайхан баяр. Энэ сайхан баяраараа Монгол хүн болгон бүгдөө баяр хөөртэй дандаа сайн сайхан зөв юм боддог. Тийм инээд салгисан ийм сайхан өдрүүд байдаг болохоор бүгдөө тэр одоо инээд салгисан буур амьсгалтай Монгол төрөө дээдлсэн Монгол төрийнхөө 9 хөл цагаан тугийн одоо тий цай сүүнийхээ дээжийг өргөсөн тийм сайхан наадам болно гэж би бодож байна. Тэгээд бүгдөө сайхан наадцгаагаарай. Нэг юу явж байгаа? Нэг чивэрчээ. За. За, тэгээ сайхан наадаарай. За, сайхан наа. Сайн барьдаарай. За. Буйцыг буйнан тэгшэрсэн Монголын дэлгэр орон.